Сайн байцгаана уу, эрхэм хүндэт үзэгчид ээ, та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэж байна. 19 дахь жилдээ тасралтгүй зар сурталчилгааны салбарт үйл ажиллагаагаа явуулж буй бизнес мэдээллийн шилдгийн шилдэг азтантай сонин болох зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт ямар өнгөт реклам зар сурталчилгаа байрсан талаарх мэдээллийг үзэгч та бүхэндээ энэ удаагийнхаа нэвтрүүлгээр тайлбарлан хүргэх болно. Нарны гүрний баруун урд байрлах Riverstone отгон нь их хотын төв хэсэгт сүндэрлэж байна. Амарч тухлах ногоон байгууламж, дунд голын цэнгэг агаар, амгалан тайван орчин. Riverstone отгон нь автомашины дулаан зогсоол, хүүхдийн тоглоомын талбай, үйлчилгээний төв бүхий нийт 258 айлын орон сууц юм. Орчин үеийн интерьер бүхий Итали герман чанарын төгс зохицол. Riverstone отгон нь 2 дугаар ээлжийн байрандаа захиалга авч байна. Ашиглалтанд орох хугацаа 2014 оны 4 дугаар улирал. Riverstone таны жаргалтай амьдралын үргэлжлэл. Шинэ дугаарт байрласан эхний танилцуулагдах реклам Eiffel 5 1 буюу Гачууртад байрлах Town House. Та орон сууцны үнээр хоёр давхар хауст амьдрах боломжийг олгож байгаа Eiffel-ийнхэн маань төлбөрийн нөхцөлийн хувьд 30-аас 50% төлөөд үлдэгдэл хувиа байгууллагын 1.8%-ийн зээлд хамрагдаж хаус авах боломжийг хэрэглэгчдэд олгож байгаа юм байна. Метр квадратын үнийн санал 1 сая 250 мянган төгрөг бөгөөд гаражийн худалдаалагдах үнэ 6 сая төгрөг байгаа. Танд санал болгож байгаа нэг өрөө байрнуудын метр квадратыг дурдъя. 38.1, 43, 49.2, 53.1 метр квадратад багтаан захиалга хийх боломжтой бол хоёр өрөө байрны хувьд 57.1, 72.4 метр квадрат, гурван өрөө 70.1 метр квадратад багтаан захиалга өгөөрэй. Ухаалаг отгон гэж хэрлэгдэх Eiffel 5-ынхантай холбогдох утсуудыг үзэгчдэд танилцуулъя. 7033 55, 91 71 33 55, 88 30 50 55 болон 94 94 50 55 утсуудаар холбогдох боломжтой юм а. Best Service компанийг та бүхэндээ танилцуулж байна. Удахгүй болох гэж байгаа сар шинийн баярыг угтаж та өөрийн албан байгууллага болон айл гэр цэвэрлэгээ хийж хараах амжаагүй байгаа бол дараах реклам зар сурталчилгаанд анхаарлаа хандуулаарай. Дуудлагаар очиж хивс хивсэнцэрийг тань түргэн шуурхай хугацаанд найдвартай цэвэрлэж өгөх Бестийнхэнтэй холбогдох утсууд 7011 70 34 90 19 99 33. Дахин хэлье: 7011 70 34 90 19 99 33 утсаар үзэгчид маань холбогдох боломжтой юм аа. Энэхүү танилцуулагдаж байгаа рекламууд зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаарт байрласан өнгөт рекламуудын танилцуулга хийгдэж байна. Хэрвээ та бүхэн бидэнтэй холбогдож өөрийн байгууллагын үйл ажиллагаа болон бараа бүтээгдэхүүнүүдээ сурталчлуулахыг хүсвэл дэлгэцийн баруун доод буланд байрлаж буй рекламны менежерүүдийн утастай яг одоо холбогдоорой. Одоо хүргэж байгаа реклам Best Style-ийн реклам байна. Бүх төрлийн тавилга, гал тогооны тавилгыг орчин үеийн шийдлээр чанарын өндөр түвшинд Best Style-ийнхан танд урлаж өгнө. Best-ийнхэнтэй холбогдох утас 96 66 84 11, 90 19 40 40 болон 90 19 30 30 утсуудаа тус тус байршуулсан байна. Max өргөө компани гүйцэтгэгчээр ажиллаж байгаа Хиймор 13 хотхон хийморлог монголчуудад зориулсан тус байр маань 2 дугаар ээлжийн захиалга авч эхэлж байна. Тус байрны давуу талуудыг үзэгчдэд дурдвал хотын төвөөс 2 км-ийн зайтай төв зам дагуу байрлалтай. Худалдаа үйлчилгээ, сургууль, цэцэрлэг гээд бүхий л үйлчилгээний төвүүдтэйгээ ойр байрлаж байгаагаас гадна орчин үеийн экстерьер, интерьерийн шийдлийг зохицоор шийдэж өгч байгаа төмөр бетонон каркасын хийцлэлтэй байр юм а. Энэхүү байр нь олон улсын чанарын стандартыг хангасан барилгын материалаар баригдаж байгаа бөгөөд ашиглалтанд орох хугацаа 2015 оны 3-аас 4 дугаар улирал буюу 9-өөс 12 дугаар сард бэлэн болж танд хүргэнэ. За, таны захиалгаас хамаараад танд Хиймор 13-ийнхан маань бэлэг бэлдсэн байна. За, та 3 өрөө байр буюу 6449 м квадраттай мөн 7197 м квадраттай 3 өрөө байрнуудаас захиалга хийсэн тохиолдолд 3 сая 500 мянган төгрөгт багтаан Евро мебель брендийн тавилгыг сонгох эрхийг танд бэлэглэж байгаа юм байна. 2 өрөө буюу 35.31 м квадрат мөн 36 132 м квадраттай 2 өрөөнөөс сонголтоо хийн захиалга өгсөн тохиолдолд Евро мебелээс 2 сая төгрөгт багтаан брендийн тавилгаа сонгох эрхийн бичгийг танд олгож байна. За, энэхүү урамшуулал маань 3 дугаар сарын 31-нд дуустал үргэлжлэх учраас хэрэглэгч та бүхэн яараарай. Хямар 13 хотхоны маань байршил Баянзүрх дүүрэг 25 дугаар хороо Шинэ Монгол дунд сургуулийн баруун урд мини хайпермаркетын баруун хойд талд баригдаж байна. Урьдчилгаа төлбөр 20-оос 30% төлөөд үлдэгдэл хувиа банкны зээлээр авах боломжийг олгож байгаа юм байна. Борлуулалтын албатай холбогдох утсуудаар 33 06 36. 99 6 36 18, 99 6 36 19, 99 6 36 20 утсууд тус тус байршсан байна. Шинээр худалдаанд гарсан шинэ дугаарын худалдан авалтыг хийж хараах амжаагүй байгаа хэрэглэгчдэд зориулан Улаанбаатар хотын 200 гаруй сонин борлуулах цэгээр зар мэдээ сурталчилгаа сонины шинэ дугаар худалдаалагдаж байгаа бөгөөд Номин хайпермаркетын салбар дэлгүүрүүдээс та бүхэн худалдан авалтаа хийх боломжтой. Редакцийн зүгээс хэрэглэгчдэд зориулан онлайн худалдааны хэлбэрийг шинээр нэвтрүүлээд байгаа. ePay цэг зар мэдээ цэг мн линкэд хандан та сонины сүүлийн дөрвөн дугаарыг онлайн хэлбэрээр худалдан авах боломжтой. ePay цэг зар мэдээ цэг мн линкэд хандаарай. Дараагийн реклам маань Содон хороолол байрандаа захиалгаа хүлээн авч байна. Та төлбөрөө 100% төлсөн тохиолдолд Содонгийнхан танд содон бэлгийг бэлджээ. 100% төлсөн тохиолдолд Prius 20 автомашиныг сонгох эсвэл одоо автомашины гараж танд үнэгүй бэлгэндэх юм байна. Мөн одоо урьдчилгаа төлбөрийн хувьд өөрчлөлт орсон бөгөөд урьдчилгаа 5 5 10 болон 5 5 гэсэн хувийг бүрдүүлээд урьдчилгаа 30% бүрдүүлж чадсан тохиолдолд 70% зээлээр авах боломжийг бас Содонгийнхан маань хэрэглэгчдэд олгож байгаа юм байна. Содонгийн содон бэлэг 2015 оны 1-р сарын 20-ноос 3-р сарын 2-ны өдрийг хүртэл үргэлжилж байгаа учраас та бүхэн энэ хугацаанд багтан Содонгоос байраа худалдаж аваарай. Холбогдох утсаар 75 55 55 тэг тэг болон 94 тэг 2 55 тэг тэг 94 тэг 3 55 тэг тэг утсаа байршуулсан байна. 117 айлын орон сууц захиалгаа хүлээн авч байна. Энэхүү Сүмбэр цамхаг орон сууц маань метр квадратын үнийн саналыг зах зээл 1 сая 800 мянган төгрөгөөр хүлээн авч байгаа бөгөөд 2015 оны 2 дугаар улирал буюу 6 дугаар сард бүрэн ашиглалтанд орох байгаамаа. 99 19 32 85 99 99 32 85 утсаар холбогдоорой. Тус байрны маань байршил Баянзүрх дүүрэг 5 дугаар хороо Маахур. Noid Construction гүйцэтгэгчээр ажиллаж байгаа Тарвалын хотхоныг үзэгчдэд танилцуулж байсан өмнөх нэвтрүүлгүүдээрээ за тус байр маань E болон D блокууд тус тус захиалгаа хүлээн авч байгаа маа. E блокны хувьд 2015 оны 1-р улиралд одоо ашиглалтанд бүрэн орох байгаа. D блокны хувьд 6 дугаар сард ашиглалтанд орно. Тус байрны давуу тал нь хос цахилгаан шаттай бөгөөд видео домофон, гурвалсан интернет үйлчилгээ, такт тоглоомын талбай, нэгдсэн хашаа харуул хамгаалалт системийг зохицоор шийдэж өгсөн бөгөөд дулаан гараж, кабелийн телевиз, аюулгүй нам гүм орчин, автобусны буудал гээд бүхий л үйлчилгээний төвүүдтэйгээ ойрхон байрладгаараа давуу талтай юм аа. Баянзүрх дүүргийн зүүн дөрвөн замаас ердөө 1.2 км-ийн зайд буюу ЖҮК-ийн музейн хойд талд баригдаж байгаа. За танд санал болгож байгаа метр квадратуудыг үзэгчдэд танилцуулахад хамгийн багадаа 29.5 метр квадратад нэг өрөө байрыг зохион байгуулсан бөгөөд 43.5 метр квадрат хүртэл сонголт байнамаа. Борлуулалтын албатай холбогдох утсуудаар дараах утсуудыг тус тус байршуулсан байна. 95 75 61 61 88 11 15 53. Утсыг давтан хэлье. 95 75 61 61 88 11 15 53. Хотын төвд үеийн үед өвлөгдөх үнэ цэнээ үл алдах, үл хөдлөх хөрөнгөтэй болохыг хүсэж байгаа хүн бүхэн анхаарлаа хандуулаарай. Компьютер центр офис үйлчилгээний зохицолбор төв маань офисын болон үйлчилгээний талбайдаа захиалга хүлээн авч байна. Сүхбаатар дүүргийн 9 дугаар хорооны нутаг дэвсгэрт Чингисийн талбайгаас 1200 м, Дөлгөөнуур зочид буудлаас 200 м, Гэрэл төвийн замын эсрэг талд байрлах тус төв маань Зойрын давхараас 5 дугаар давхар хүртэл компьютер мэдээлэл технологийн Монголын хамгийн том худалдааны төв байхаар төлөвлөгдөн баригдаж байгаа бөгөөд 7-оос 13 дугаар давхар нь А зэрэглэлийн офис байхаар төлөвлөгдсөн байна. Тус компьютер центрийн давуу тал нь хотын А зэрэглэлийн бүс буюу төв зам дагуу байрладгаараа мөн өндөр хүчин чадалтай агаар чийгшүүлэгч, цэвэршүүлэгч системийг суурилуулж өгсөн нэгдсэн камер дохиолол дууны систем зойрын давхраас 6 дугаар давхар хүртэл хос урсдаг шаттай. 2000 м квадрат зогсоол ногоон байгууламжийг шийдэж өгөхөөр төлөвлөөд байгаа юм байна. Тус бүр 1000 кг буюу 13 хүний дааз бүхий зорчигчийн өндөр хурдны 3 ширхэг ухаалаг лифттэй. Ашиглалтанд бүрэн орох хугацаа 2015 оны 3 дугаар улирал буюу 9 дугаар сард бүрэн ашиглалтанд орно. За энэхүү байрны төсөл хэрэгжүүлэгчээр Угалз холдинг компани ажиллаж байгаа. За та офисын талбай буюу 10-аас 900 м квадратыг худалдан авах, мөн үйлчилгээний талбай 12-оос 200 м квадратыг худалдан авах боломж үзэгч та бүхний өмнө нээлттэй байгаамаа. Холбогдох утас 95 тэг 2 99 39 95 тэг 2 99 39. Дахин хэлье, 95 2 99 39, 94 2 99 39 утсуудаар тус тус холбогдоорой. Ингээд энд хүрээд өнөөдрийн нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Бидэнтэй хамтран ажиллаж өөрийн байгууллагын үйл ажиллагаа болон зах зээлд шинээр нэвтрүүлж байгаа бараа бүтээгдэхүүнүүдээ зар мэдээ сурталчилгаа сонины өнгөт рекламны хэсэгт хандан байршуулах боломжтой юм а. Бидэнтэй холбогдох утас дэлгэцийн баруун доод буланд байршиж байна. Ингээд дараагийн дугаараараа уулзтлаа. Түр баяртай үзэгчид ээ. Та хауст амьдрмаар байна уу? Тэгвэл анхаарлаа нааш нь хандуулна. Орон сууцны үнээр хауст амьдрах боломжтой боллоо. Энэ бол Гачууртын шар улаан аман дахь цоо шинэ таун хаусууд. Тав тухтай орчин, бие даасан дэд бүтэц, хотын бохир утаанаас хол, ой мод цэнгэг агаарт айл бүрт хувийн эдлэн газар. Нэг өрөө 45 сая, хоёр өрөө 69 сая, гараж 6 сая, утас 7033 55 94 94 50 55. Apple Town ухаалаг хотхон.